За амгалан дөрнөө би тэд өнөөдөр хүн ингээд дасгал хийх гэхээр ингээд амьдралын шалтгаанууд гарч ирдэг штэ. Одоо ээжүүд маань нэлэх хүүхэдтэй хажуугаар нь ингээд хүүхдтэйгээ темпэн тааж амьдрах гал бөөн юм болно штэ тий. Тэгээд уянгаа тэр яг тэр асуудлын талаар тэгээд өнөөдөр уянгаатайгаа уянгаа минь хүүхдтэйгээ хажуугаар дасгал ганц хоёр хийдэг гэсэн тэгээд ямар дасгал хийдэг вэ тэргээ хуваалцсангаа ер нь яаж амжилтдаг вэ тэргээ бас үзүүлээ. Тэгээд өнөөдөр уянгаад яг дасгалыг мөн чанараас нь ойлгуулах яагаад заавал дасгалд цаг гаргаж явах шаардлагатай вэ гэдгийг бүр ингээд ээжүүдтэй таниулах үднээс уянгаатайгаа ярилцаж өнөөдөр дасгал хийцгэнэ. За амгалан дөрнөө. За би өдөрт ер нь бол яг 108 мөрөглийг 21 тоотоор хийдэг. Яг 108 бол мөргөж амждаг. Өглөө босоод охиныхон цайг өгчөөд өөрөө цайгаа уучаад яг 11 цаг үед охин унтна. Тэр үед нь яг дасгалаа хийж эхэлдэг. Яг бүр өдөр болгон тэгтээ тогтвол хийж чадахгүй өнжөөд нэг ч юм уу ингэж хийдэг. Яг өнжөөд нэг хийхгүй яг өдөр болгон уг нь хийвэл ашигтай гэдгийг мэдж байгаа ч гэсэн өөргөө завгүй одоо өнөөдөр амжсангүй штэ ч юм уу яг тийм байдлаар өөргөө хуураад өнжөөд нэг хийдэг. Яг тэгээд тэгүнгуут яг тархиаг ингээд яг өнжөж хийх нь зөв штэ гэдэг ч юм яг тийм ойлголт яг одоо орсон. Одоо бид нар чи яг өөрийгөө тав тухтай байлгахын тулд тэрэндээ ингээл бодолтой итгүүлждэг байх нь шүү дээ. Эдгээр ингээл дасгал өдөр болгон хийх нь сайн гэж байгаа ч гэсэн амьдралын нөхцөл байдалд одоо хөвчлээ. Өнөөдөр бид хоёр дасгалаас гадна ээжүүд хүүхдийнхээ темпэнд таарах уу? Эсвэл ээжийнхээ темпэнд хүүхд таарах уу гэдэг дээр ярилцах гэдэг байгаа байхгүй юу? Тэгээд тэр энэ дэрснээс хойш уянгаатайгаа бид хоёр ихчдүүгийн үднээс ингээл хүүхдүүдээ өсгөж байгаа одоо тэр урсгалынхаа талаар ярилцсан. Ихэвчлэн ингээл ээжүүд ингэж боддог штеп. Хүүхэд унтчих хооронд амжуулъя. Хүүхэд ингэж явах хооронд гэдэг хүүхдийнхаа цагт ингээд уягдсан амьдраад байгаа анзаарсан уу? Таныг яг хэлэхэд анзаарсан. Яг сандарч хамааг ингэж амьдруулж байгаа юу гэхэд. Тэгвэл би нэрээ яг зүгээр хүүхдтэй хэлээд ойлголцоод ярьж болох тийм асуудлыг за яг чихнээс хүүхдээ унтсны дараа унтахаар нь амжуулъя гэдэг өөртөө амар хэлбэр тийм нөхцөлийг хайдаг. Тэрээс хүүхдээ хэлээд одоо ойлгуулад одоо хоёул өглөө босоод ингэн хоёул далаа дээр ирсэн байна. Ингэн гээд хилэнгуут оройш унтж байна. Өглөөш тусч байна. Энэ далаа дээр одоо ирээд бид нар шийд хонж байгаа л 14 гэхээр бид хоёр бол яг 11 онж. 11 хоноход ингээд би чамд хэдэн удаа ингээд далаа орё гэж хэлсэн лээ. Яг 5 удаа хэлсэн. Аха. Тэгээ өнөөдөр баг ингээд бүр цагаа гараад баг ингээд ирлээ шүү дээ. Цагаарай гэдэг чинь шүү дээ. Орд нь ингээд нөө хүн өөрөө санаачлаараа гарах хугацааг би маш удаа үлээсэн. Одоо ингээд за дасгал эрүүл мэндэд сайн гэдэг энд ингээд эрх болгондоо хэлээсэн. За өглөө болгон гадаад хүмүүс ингээд далаа руу ордгоо хоёлоо ингээд эрүүл мэндийнхаа гэсэн. Тэгэхээр яг ингээд энэ газараа ирчээд яг эндээсээ мэдрэхгүй байсан шалтгаан шалтгаанууд нь юу вэ нөө янга? Мэдрэхгүй. Одоо сайхан шалтгаантай очив л да тий. Энэ тэгээ далаа дээр ирж ингээ орохгүй байсан шалтгаан. Өнөөдөр би бүр бичлэгэн дээр хамт орё гэж. Өглөө эрт босдог. Охин маань бол яг ингээд Монголд хахад бол яг өглөө 10 хүртэл унтна. Аха. Тэгэл өглөө босоод каша идчихээд буцаад 11 гээд унтдаг. Яг тэр охины цагтаа уйлдаа. Тэр темпэндээ л тассан. Тэгэл би угаасаа л ингэдэг штэ. Угаасаа гэдэг үгэндээ л баригдсан. Угаасаа гэдэг үг чинь их хайрцагдаг үг л дээ. Орой ингээд хоёлоо хэдэд унтах уу? Бас охиндоо ингээд унтуул унтах уу яа? Тий, охин унтуул унтна. Яг ингээл 10 гээл оронд нь оруулаад гэрэл бүлээ амтраад орчин мөртүүлэл байж байгаа. Хоёр дийтэй болж байгаа юм чинь. Заавал цэвэр бэлтгэсэн байдлаар явахгүй. За. Тэгэл ингээд хоёр хүүхдийнхээ хажуугаар бид хоёр хоёулаа л мааманыхаа хажуудаагаар ямаа амжуул сурж байгаа ээжүүд л байна л та. Тэгээд хүүхдтэйгээ цаг хугацаанд баригдаж амьдрах уу өөрийнхөө цаг хугацаанд хүүхдүүдээ сурах уу гэдэг л хоёр юм байгаа байхгүй юу? Тэгэхээр нэг хийх гэдэг тийм тэгэхээр одоо яг ингээд хүүхдтэйгээ цаг хугацаанд нүрээр ийсэлцэн шүү. Сая хэрэгж байгаа. Хүүхдтэйгээ цаг хугацаа одоо ингээд орой хүүхдтэйгээ цаг хугацаанд унтна гэдэг чинь шүү дээ. Яг Монгол нэрс нарын гараадаг нэг алдаа байдаг байхгүй юу? Тэрний үеэр тэр ингээд яг хүүхдийнхээ темпэнд захирагдаж амьдраад идэг. Одоо хүүхдүүд босс болсон явж идэг. Гэтэл дахиад нэг асуулт байгаа байхгүй юу? Яг энэ хүүхдэд нойр хэрэгтэй гэдгийг хүүхэд өөрөө ухамсарлсан байдаг юм уу? Эсвэл ээж нь өөрөө мэддэг юм болов? Хүүхэд ч дөнгөж дэлхийдээ бүр ингэ жижиг деталь болгонтой танилцж байгаа болохоор ээж ухамсарлсан байгаа мэдж байгаа хэрнээ
Тэгэл унтахгүй яагаад байгаа юм болоо гэж 9 шүд арга хэрэглэн. Тэгсэн нэл за унтахаар унтах үед ингээ сүултээ бууж өгч байгаа. Тэгэл яг за унтах үед нь л тэгээ яг 12 болохоос хоо. Ингэдэг яг 10 цагийн үед босхоор чинь хүний яг биологийн хэмнэлээр бол хамгийн итгэхгүй үеиг ороод эхэлж байгаа байхгүй. Тэгээ тэр үед ээж өөрөө ядарна. Тэгэхээр яагаад заавал өглөө 7 цаг 8 цагт босъё далаа дээр ирээ дасгал хийгээд байгаа шалтгаан нь чамайг ядраахгүй хүүхдтэйгээ байх нөхцөл буцаагаад хүүхд чинь амьдралын эрүүл дадлыг яг хүүхэд байхасаа суудаг юм аа л да. Бид нар ингээл том болцоо өөрчлөх гэл байдаг шүү дээ тий. Гэтэл яг ийм байж байгаа үед нь хүүхэд өглөө эдэн цагт босох уу гэдэг юм сууж байгаа байхгүй. Амьдралын сахилга бат гэдэг зүйл. Одоо өглөөний хүн болмол гэдэг чинь бол яг иймээс эхэлж байгаа. Гэтэл бид нар болохоор яадаг вэ гэхээр том болол яах темпэнд ингээд нөгөө ээж хүүхдтэйгээ темпэнд уягтахаар чинь амьдралын сахилга батхгүй хүүхэд гарнаа. Эсвэргээрээ ээж өөрөө цагийн удирдна гэхээр одоо өглөө нэг өглөө эрт өглөө сэрэл л дээ. Тэгмүүд л чи охиноо өглөө 6-аас сэрүүлж хамт ямар санагд. Унтуулахгүй ингээд босгож байна. Сэтгэл дотор чи нэг юм туулнаа л да. Тэгэхээр яах вэ? Одоо яг тэгэж яг үзэг болохоор мэдрэхгүй л. Ээж нь темпийн захирна гэдгийг тэрийг хэлж байна л да. Одоо өглөө 10-д босдох юм бол нэг өдөр өглөө 6-д босгочлоо гэж бодоход хүүхдийн нойрны хэмнэл орой эрт унтах дээр очино. Тэгэхээр нэг өдөр л яах вэ чи ядрахлах л та жоох өглөө 6 цагт босвол те. Өдөржингөө жоох хүүхд чинь жоох муухай аштай байна те. Тэгтээ орой эрт унтна. Ингээд нэг 7 хоног явчихгоотал хүүхдийн нойрны хэмнэл энгийн хэлбэрт орчин. Монголд аргагүй л дээ. Одоо ингээд Монголд Монголд одоо ингээд хүүхэд гаргах салхилуулах газар байдаггүй шүү дээ тий. Ингээд өглөө эрт босоод хайчих чинь билээ гэдэг. Тийм сэтгэхгүй. Тэг өглөө өдрөл энд ирэхээр ингээд хийх юмтай байсан ч гэсэн яг Монголд байгаа шиг байгаад байгаа анзаарсан тий. Ингээд хэлэхээр маш том анзаарсан. Маш сайн анзаарсан. Тэгээд бас нэг юм айдас байгаадсэн шүү дээ. Хүүхд агаарт лойлгохгүй бол нэг агаар дутчих юм шиг нэг айдастай байсан энэ дээрээ. Яг тэр хайзаа болцоод. Тий яг Монголд ч яг өглөө босвол цонхоож онгойлгож болохгүй шөнө нь унтахтаа бас охин халууцна. Тэгэн гутал цонхоо онгойлгож болохгүй. Тэгээд энэ дэрэн гутал яг тэр темпээр гараа гэс жоох агаартай юм чинь гараа гэдэг. Яг юм төгссөн яарсан тийм мэдрэмжтэйгээр. Тэгэхээр хаасаагүй агаар байгаа шүү дээ. Хаасаагүй агаар яваа. Тэгээд бас яг энэ дэрэн гутал охин яг 9:30 гээл унтж байгаа. Юм гутал өглөө ирж сэрж байгаа. Тийм гутал нь ингэж болж гин гэдгийг яа охин маань бас мэдрүүлчихлээ юм л. Мэдрүүлээд яг биологийнхоо хэмнэлд орчих шүү дээ тий. Орчих чинь. Тэгэхээр ээж нь хэмнэлд ороход нөгөө өмнөх туршлага хаях гэдэг зүйл гарч ирээд байгаа. Тийм миний сэтгэл зүйд. Тийм чиний яг хуучин тархины туршлага одоо амьдралын хэмнэл чинь биеэр чинь гарахгүй 14 хонсон байна шүү дээ тий. Тэгэхээр одоо энэ хэмнэл хоёлоо жоохон арлын мөнгөтэй ээжийн хэмнэлд орё л доо. Тэр чи юу гэх 100 нөө зөв гэдэг шүү дээ тий. 100 хаасайг байгаа чи мөнгө болохоор л өвөлдөө байгаа гэх. Тэрийг хүлээж зөвшөөрч байна. Зөвшөөрч байна. Маш сайн зөвшөөрч байна. Бид тэр жоохон жок хийж ярьж магадгүй. Тэгээд бид нар дасгал гэхээр нэлээд хүндрүүлж ойлгоод идэг. Дээрээс нь амьдралын хэмнэл гэхээр ингээд сэтгэл зүйд ингээд өглөө босоо 7 цагт дасгал хийн гэж хэлэхээр чамд ер нь ямар сэтгэл зүйн дарамт орж ирэх вэ? Одоо би хэзээ дарамтсан байгаа. Тий, охин сэрээгүй байдаг. Яаж гарах уу? Орхиод гарах уу? Орхиж харах хөнгөө штэ. Гэдэг тийм юм. Тэнгуүтлээ өглөө би бас ингээд яг нэг ирснийхаа яг 3 хоног дээр ийшээ охиныг тэргийг түрээд явж хахад гүйж байгаа хүнийг хараад надад гүйж байгаа хүнийг хараад би яг ингээд одоо зурагтнаас фэйсбүүкээс үзэж байгаа бичлэгэн дээрээс яг ийм орчин дээрээ ингэж бүх тэр мэдрэмжийг мэдрэхийг хүсэрнэ охиндоо амар баригдчихсан. Тэнгуүтлээ өглөө яг босоход охин тэгээжтэй гэдэг дээр шилтгэлээдсэн. Тэнгуүтлээ одоо яг охин ихт буудуулаад тэнгуүтлээ яг биологийн цагаар ирчихэд одоо ингэ сууж болж байгаа. За одоо хоёулаа өнөөдөр дасгал хийхэд бол хүүхэд цаад болж ин гэдэг итгэл юм шиг маш олон ээжүүдэд байдаг тийм. Гэхдээ бид нар хүүхдээ хааж байгаа бүх зүйлийг амжуулж болно. Нэг юм байгаа байхгүй юу? Хүүхдийнхээ хажуугаар амжуулан цаг байхгүй нэгэд хойшлуулахаар хүүхдийнхээ нүдэнд ямар ээж харагдаж байгаа вэ гэдгийг ээжүүд мэддэг. Өөрөөр хэлбэл хүүхэд ингээд ээжийнхээ талаар төсөөлөл үүсээд явгантал бидний баг гэдэг баг нас гэдэг нэг туршлага орж ирж штэ тий. Тэгэхээр ээж танаа ээж чиний хажууд ямар амьдралын сахилга батаа харуулдаг байсан бэ?
Яг өглөө тогтмол цайгаа уухыг бол сургасан. Тэгэн гутлаа дасгал хөдөлгөөн дээр бол өглөө босоод яг энэ хөдөлгөөнийг хийж юм уу? Яг ийм дасгал хөдөлгөөн эрэхтэй штэ гэдэг үггүй бол чихэнд яг тийм бол хоногсон бол байхгүй. Чихэнд өөрөө ч гэсэн яг тийм нэг үйлдэл бидэрт хийж харуулдаг. Тэгээ сайн нэг үг хэлж штэ хүн чихэнд хоногсож ижил хийдэг юм уу? Одоо чинь чихэнд хоногсох багаас чихэнд хоногшиж суусан үг байж хийнэ гэдэг юм явж байна уу? Тийм байна. Тийм байгаа анзаарлаа шүү дээ. Гэтэл хүн чихэнд хоногшоо чи одоо өглөө болгон 7 цагт сондорт ингээд дасгал хийшүү гэж чихэнд нь хоногшуулах уу? Үгүй юм байна. Өөрөө яг үлгэрлэж харуулна гэдгийг бол бас таны яг ингээд хэлж байгаа бүх юм амьд яг ингээд эргцүүлж байгаа та жишээ татал ярангуут нэр тийм биш дээ гэдгийг бол ойлгосон. Тэгээ одоо чи өөрөө ингэж ухаар сэтгэж эхэлж байна те. Би чамд тэг гэж зөвлөхгүйгээр энийг одоо дасгалжуулалт гэж хэлээд байгаа байхгүй юу? За тэгэхээр хүүхдийн 70 дахь хумсар 0-6 наснд ингэ нээлттэй байгаа. 3 наснд бүр хамгийн бүрэн нээлттэй байгаа. Тэр үед нөх ээж хажууд нь ямар дадал зуршлаа харуулж байна. Тэр ингээд амьдралчууд үйлдэл болоод ороод ирнэ гэсэн. Тэгэхээр нөгөө хүүхдийнхээ хажууд бид нар сахилга баттайгаар дасгалаа хийж харуулаа. Одоо тэгэх ёстой гэж хийхээсээ илүү бид нар маш хөнгөн аз жаргалтайгаар дасгалаа хийж байгаа, эрүүл хоолж байгаа тий. Ингэдэг штеп. Чи хоолоо идэж яхад хүүхд ч өөлөх юм бол хоолоо яадаг вэ? Орхидог. Тэгээ хүүхдээ аваа тавьшруулчаад хоолоо иддэг. За тэгвэл чиний хоолыг бол охин ч удирддаг юм байна. За нойрыг ч юм бол охин ч удирддаг юм байна. За тэгээд дасгал хөдөлгөөнөөс юм бас охин ч удирддаг байгаа байхгүй тий. Гэтэл эдгээрийг чи удирдчиж хоол нойр энийгээ бүрэн чи хоол хагас идэл харуулаад байвал охин ч том болоод ээж болохтой бас тэгдэг юм байна гэдэг нь бас суугаад байгаа байхгүй юу. Тэг чи охиноо ирээдүйд ингээ ээж болохтой ингээ өөрийгөө хоёр тавьдаг ээж болоосоо гэж хүсэж байна уу? Үгүй. Яг эндээс бас ээж маань эхлээд хүүхдүүдээ тэгээд бидэрт яг ингээ өсвөрдөө тийм би яах вэ гэдэг юм үзүүлсэн болохоор би яг энийг давтаад явж байгаа юм. Ухамсаргүйгээр те нэг сурснаа л гэж те үйлдэлээр ээж бол хизээч ингээл би өөрийгөө хоёр тавих хэрэгтэй их хүн ёстой гэж хэн ч хоногшуулсан байна уу? Хоногшуулаагүй зүгээр үйлдэлээр харуулж байгаа. Тэгэхээр хүн яаж садаг вэ? Тэрсээ үйлдэлийг харж сурдаг. Тэгэхээр өнөөдөр хоёул нэг юмыг бүр өөртөө шийдчихээ те тэрний үе гэхээр би хүүхдтэй үйлдэлээр үлгэрлэлт юм байна. Яг юу үлгэрлээд байна гэдгийг анзаарах юм шүү дээ. Өөрийгөө хоёрт тавьж үлгэрлүүлээд үзүүлээд байна. Хоолооч, дасгалаач те ингээд охиныхоо темпэнд ороод уул нь яг эсэргээрээ баггүй юу? Ээж яг дасгалаа гэдэг байгаа юм шиг ирнэ. Өөрийгөө хайрлахгүй ээж хүүхдээ хайрлах чадах уу? Чадахгүй. Тэрийг бид нар ээжийнхээ амьдралд хардаг шүү дээ. Том болоод эцсийн үр дүн нь чухал байгаа шүү дээ. Тэнгууд бид нар яг одоо цаг дээрээ охиныхон төлөө гэдэг байгаа боловч ирээдүйд яг ингээд амаараа л охиныхоо төлөө. Гэхдээ үйлдэл нь эсрэг байгаа. Үйлдэл нь шал эсрэгээрээ. Бидний ээжнүүд ч гэсэн ингээд амаараа ингээд охиндоо хайртай гэжсэн үйлдэл нь өөрийнхөө төлөө байгаагүй учраас бид нар яг л өөрийгөө хоёрт тавьдаг сурсан биз дээ. Нэг их хүн гэхээр одоо идэж хоолоо тавих хэвээр нөө бүлээн хоол идэж үзээгүй халуун хоол яасан гэдэг нэг дуу юм байдаг шүү дээ. Тэгэл одоо хүүхд чинь ингээд чи хоолоо шалхтаа идэж чадахгүй дээ гэдэг бас нийгмийн тим юмар угаасаа л юм байх хэвээр шүү дээ. Хүн болгол туулдаг штэ гэдэг юм бас энэ. Тэгэл эрэгтэй хүмүүс ялангуяа суулгасан байдаг. Гэтэл одоо би яг энэ төрөлтөн дээр обо дээр ухаарж байгаа хгүй сурчлаа. Яасан гэсэн чи хоолоо бүрэн цайгаа бүрэн идэх болж хоолны ширээ нараас босхгүй хүүхэд өйсөн ч гэсэн. Хүүхэд өөлж байвал гэрийнхэн туслана. Ээж нь бүрэн цайгаа ууг, халуун цайгаа ууг, төвлөрч ингээд хоолож ажиллаад идэг. Тэгэхээр сүүн бүрэн орно. Тэгэхээр 50 сэтгэл зүйтэй ээж хүүхдээ 50 авч чадна. Тэгээ сэт пад гэл ингээл нэг гүгэл ирээл гутал ээж өөрөө тэр 50 бос сэтгэл зүйтэй хоолоо идчихэж байгаа. Тэгэхээр ээжээ эрүүл мэнд ямар байлаа. Одоо ингээд манайхан ч ээжийг хайчиж байгаа байхгүй түрүүн хөтлөө. Тэр бүлээр ингээл эмхтэй хүний үүрэг юм шиг ингээд орхиж байгаа шүү дээ. Монгол сэтгэхүүгээр бол аав нар ч гэсэн ингээд хүүхдээ бүрэн хоолоо идэхгүй байгааг нь өөрөө бас анзаарахгүй шүү дээ. Ээж нь ингээд манай эхнэр одоо хоолоо идэж байгаа болов уу болов гэдгийг хард юм болов уу гэсэн. Хүүхэд өвдөх үед л гинт хүүхэд яаж асарсан ингээд гинт анхаардаг уу гэдэг. Тийм юм хөвчлэн нийгэмд их байдаг шүү дээ тий. Сая ингээд бас нөгөө наашаа ирэхэд юм хүмүүсээ бэлтэж байгаа шүү дээ. Тэгэхээр угаасаа яг хоолыг эрэхтэй анзаараа байлдаг нь үнэн юм байна. Манай яг бэлтэж өгч жагаад шар будаан дээр очино. Шар будаагаа идэж байгаа мó гэдэг. Тэр идэж байгаа гэдэг тэгээд ахуулж байгаа байхгүй юу? Ээж өөрийгөө анзаархаа байж байгаа учраас гэрийнх нь бас анзаархаа байж байгаа. Би хоол яг эхний 3 сар чинь над тийм эрхтэй гэж амар ингэж байгаа. Сүүлдээ би яг за би өөрөө болгоё. Би өөрөө гэд яг ээжийнхаа
тийм хэмнэлээр. Гэтэл наа чи амар эсэргээрээ зүйл ахгүй юу? Чи 3 сар нойргүй явсны дараа эрүүл мэнд чинь бүр муудаж эхэлнэ. Яг одоо би муудна гэж муухайгаар хэлээд байгаа болохоос яг үндэ нойргүй яваад ирэхээр хүний сэтгэл зүйн уламд ордож эхэлнэ. Тэр үед бид нар халамж гэдэг хэзүүл хамгийн хэрэгтэй болно. Нойргүй 3 сардаа бол хүүхэд унтчихээд гоё үе гэдэг чинь тий. Тэгээд яг хүүхэд хөдөлгөөнд орох үед бид нар улам ингээд завгүй өөрийгөө байлгаж эхэлнэ. За наахав тий. Завгүй байлгаж эхэлнэ. За тэгжэл яах вэ? Тэр үед чинь бид нар өөрийгөө улам нэгтэй авах хэрэгтэй болох юм шүү дээ. Уулна. Уул эсэргээрээ яг тийм байгаа. Тийм. Тэгвэл хүүхэд хөөрхөн гээл те. Хүүхэд хөөрхөн гэд. Хүүхдүүд хизээч анхаарлаа алдахгүй ягаад гэвэл байглаасаа хөөрхөн. Харин ээжүүд анхаарлаа алдчихад байгаа байхгүй юу? Гэр бүлийнхнаасаа. Жирэмсэн багтаа яад үлээ ингээл бид нар нэг үнэхээр хайрлуулдаг шүү дээ. Заах. Тэгэл түрүүн гол ингээд хаягдчихж байгаа хгүй хийн гацсан шаар шиг. Тэгээ хүүхдтэй ингээд бүхэл анхаарал нь төвлөрчдөг. Ээж аав хоёрын ээж ч өөрийгөө тоохоо байцдаг те. Тэгэл их хүн энийг туулах хэрэгтэй гэдэг тийм харгас сэтгэхгүйгээр ээжүүд маань маш олон хатуу тууллыг туулаад байгаа харагдаад идэг. Энийг өөртөө хатуу хандж байгааг би хардаггүй. Анзаардаггүй юм байна. Өглөө өөрийгөө дасгал хийхгүй хоол идэвхгүй тэгээд баалгахчих хүн бил шүү дээ. Яа би энэ дэшнээс хойш яг тэгж байна. Одоо өрөөндөө хоёулахнаа. Яг унцаа агуур нь л ингээд бицж байгаа байхгүй. Тэгээ тэрийг ингээ ээжүүд амар бахаргаж хэлдэг штэ ингээд заримдаа ингээд фэйсбુક шеэрх хураа энэ ч байдаг л амьдрал штэ гэдэг штэ ингээд 0 орохч ирэхгүй амьдарч ийн ингээд би тэгтээ өөрөө тэрийг хүсэхгүй байгаа юм л яг энэ темпэнд өөрөө ирэхгүй орж аваад хүүхдтэй хоёулаа өөр яах юм ойлгооч гэдэг давтамжин дээр яаж магадгүй тий. Тэгээ зарим ээжүүд миний ярьжааг хүлээн зөвшөөрөхгүй магадгүй л дээ. Гэтэ би энд арай өөр баялаг сэтгэлгээ ярих гэж байгаа учраас та бас сөрөг комент үлдээж болно. Тэр тэгээд сэтгэл зүйтэй байна. Тэгэхээр ээж хүн төрснөөхөө дараа 0 орох завтай байхын тулд мөнгөтэй байх хэрэгтэй байгаа. Асрагч авах тухай. Асрагч авах юм бол ядаж ингээд 50 хоолой идээд 50 0 ороод тэгээд өөрийгөө физиологи хэрэгцээгээр заримдаа ингээд шээс хүрч байхад чинь ингээд хүүхдээ онтолчигээр гүрэж байгаа үе байдаг шүү дээ тий. Энд чинь өөрийгөө яагаад ийна? Өөрийгөө хоёр тавьж. Тий. Тэгээд гэтэл ингээд давсаг бол ойлгохгүй шүү дээ ингээд давсагт шээс ингээд биеэр хороо тарааж байхдаа энэ чи хөхөл хүнштэй нэг ойлгоод хороо тараахгүй гэдэг юм болов. Тэгэхгүй. Яг би процессороо физиологиор л явна тий. Гэтэл бидний амьдрал хүрдгөрөө хүрнэ. Тэгэхээр би өмнөх төрөлтөн дээр бас ингээд амар өөрийгөө завгүй байлгаал ядарч байгаа те тэгэл мөнгөгүй байгаа бүх үедээ ингээд нөхрөө буруутгаал өөрийгөө буруутгаал яг тийм цаг хугацаа байсан байхгүй. Тэгээ энэ удаагийн төрөлт дээр жирэмсэн болохоос өмнө нэг юм шийдвэр гаргасан. За би төрснөхийн дараа 0 орох хэрэгтэй байна. Одоогийн амьдрал маань яг үргэлжлэлтээр үргэлжлэдэг тийм амьдралтай болохын тулд би санхүүгээ бүтээх хэрэгтэй байна. Тэ. Одоо гинт ингээл хүүхэд бүх юмтайгаа ирдэг ч гэсэн 0 орох чөлөөдөг бол ирдгүүл юм билээ. Тэгээ тийм байгаа болохоор энэний цаана нэг өөр ээж өөрөө санхүүгийн хараат бос байх, сэтгэл зүй хараат бос байх гэдэг юм ялч уу гарч иж байгаа байхгүй. Тийм бай. Тэ. Энийг ингээд анзаархаар чиний амьдралыг одоо шүүж байгаа буруутгах юм шиг санагдаж байна. Эсвэл ингээд арай өөр үзэхгүйс. Би яг яаж хүлээж авч байна? Бас тий яг санхүүгээ өөрөө зохицуулж сурах юм байна. Санхүүгийн их усүртэй болох хэрэгтэй юм байна гэдэг талаас нь харж байна. Тэрнээс өөрийгөө буруут яг ярьж байгаа юу уруутгал яг тий дахиад энэ амьдралыг би өөрөө өсөхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр чи сонголт шийдвэр байхгүй юу? Хүн ер нь өөрийгөө яаж амьдрах өөрөө шийдэн штэ тий. Жирэмслэгээ бас бид нар өөртөө шийддэг тий. Шийдчихэж тий. Шийдсэний дараа аавыг нь бас бид нар сонгож өгч байгаа тий. Тэгэхээр ингээд эмэгтэй хүмүүс бас хэлмээр санагдаад байгаа нэг зүйл нь аавын сонгохдоо зүгээр амраг хайр гэдгээр нь сонгочтой болохоос энэ хүн аав хүн болоод нөхөр хүн болохоор ямар хүн болох вэ гэдэг нь бас харддаггүй юм шиг. Тэгэхээр аавыг нь айгуу сан хар гэдэг байгаа чинь тэр байгаа даахгүй. Их нэртэй яаж ханддгийг, хүүхдүүдэд яаж ханддгийг гэдэг нь аав нь ингээд хүүхдүүдэд цаг гаргадаг хүний хүүхдүүдтэй гэрэлцэх юм бол уусаа тийм амьдрал өгөх нь ойлгомжтой болчлоо шүү дээ тий. Тэгвэл тийм хүнийг сонгочод дараа нь ингээд ойлголтын зөрүү үсээд идэг байхгүй юу? Өөрөө ийм гоё халамжтай нөхөр өсөд идэг. Нөхөр нь яг бодит амьдрал дээр болцохдоо эрэгтэй хүн бол амраг байгаа шүү дээ. Тий. Аав амраг хоёр өөр шүү. Тэр ингээд ихэнх охтууд маань анзаардаггүй. Тэгэхээр аав нь хард сон, гудмын хард сон гэдэг чинь бас гэр бүлийн харилцааг нь хар, халамжийг нь хар, ажил үргийн хуваалцыг нь хар гэж байна. Жишээ нь одоо манай Монголд бол шүн хүүхдээ угжаад өгдөг, памперс солиод өгдөг хоорох. Тэрийг ингээд хийж өгч байгаа хүнийг бол ингээд бараг шүтгэн холгүй сошиалар ярьдаг л да. Гэтэл энэ чинь дэлхий дээр одоо энд ингээд зөндөө олон арьстай хүмүүсийн далаа дээр сэлж ийн л да.
аавд ингээ хүүхдүүдэд хариуцсан явж байгаа байхгүй. Энд тийм үзэгдлийг зөндөө харна. Хүүхдтэйгээ памперс болж ээж нь хоолоо идэхээр аав нь 50 байлгаж байгаа. Тэг хүүхдээ ингээ хариуцсан явж байгаа. Одоо дашаанд ороход дандаа аав нар нь л тийм хүүхдээ ингээл тоглуулаад. Тий. Тэгээд нөхрөө дагуулад гадагшаа аялахын гоё юм нь яг нийгэм зөвхөн монголоор биш юм аа гэдгийг ойлгож хардсан шүү дээ. Тийм байна. Өөр яг тийм мэдэрч байгаа юм байна. Тийм. Одоо ажиглаж харж байгаа. Тэгээд хүн чинь даган дуурайгаад харна шүү дээ. Тэгэхгүй бол яг Монголд бол ингээд баг ингээд пампсыг аваад өгвөл чи юм нөхөртөө суучаад баг шүтэж амьдр гэдэг юм чинь. Тий, жаргацсан юм. Зүгээр л эр хүний эмэгтэй хүний наазахын одоо хэрэгцээг шаардахад авж байгаа эмэгтэйг харангутлаа ингээд нийгмийн одоо ихэнх одоо аав үүргээ ухамсарлаагүй ирчүүдтэй харьцуулаад тэгээд өөртөө хүртэх үүргээ хязгаарлаад байгаа харагдаад байдаг байхгүй. Тэгэл энд бол зүгээр хэвийн үзэгдэл байгаа. Энэ далаа дээр аав л хүүхдүүдэд авч явдаг. Ээжүүд бол зүгээр л хөвчээдэг. Над даах амар сонирм байсан. Ээжүүд ингээл хөвчээд юм байна. Өөрөө годоомж өгөхтэй юм шиг санагдаад. Тэр энэ сэтгэхгүй ялгаад байгаа л. Хөвтгөн буруу. Эдгэрний ямар аварцсан ингэж өөрөө хийхэлж харж байгаа. Мэдрээд ихлэх бол энэ зөв юм биш үү? Тийм, эрүүл сэтгэл зүйтэй газар ирэхээр өөрөө яаж амьдрсныг хүн хардаг л. За одоо ингээ хүүхдүүдийн маань бас унтах цаг болох гэж байна. Одоо бид хоёр дасгал руу орох гэж байна. Тэгээд юу дасгал хий, эрүүл мэндэд сайн гэдэг үгийг чи хэр удаан сонсч ирсэн бэ? Ер нь ингээл төрөлтийн дараа дасгалын талаар хэр сонсч ирсэн? Камер нэрсэн шүү. Камер мик унтсан уу? Биш. Ингээ юу шаранд орчлаа. Өснө унтсан ч. За. Асуулт нь өгсөн бэ? За. Төрсний дараа дасгал хийх ойлголт дээр нь хаанаас тийм ойлголт авч хийж байгаа вэ? Төрсний дараа гэхээс илүү яг нөгөө ингээл жоохон жин нэмж төрж байгаа. Яг өмнө байсан юунаас 14 кг нэмээд жирэмсэн болч төрж байгаа шүү дээ. Тэгээд яг төрсний дараа болохоор яг 60 илтэй. Тэгээ ингээд алхахад хүүхдэд ирэхэд маш хүндээсэн. Юнгутлаа би тэгэрсний дараа дасгал хийгэрэй гэж эмч зөвлөсөн эргэн тойрны хүмүүс ч гэсэн зөвлөсөн. Юнгутлаа өглөө сар болчоод эрдэнэтэд очиж байгаа байхгүй юу? Арай агаартай гээд. Тэгэл яг өглөө охноос салхилуулахдаа нэг хөнхнөр хийж эхэлсэн. Тэгэхгүй бол яг дасгал ихтэй чи яг ямар стресслэр хийсэн бэ? Ямар мэдрэмжээр тэр нь надад их сонирм байна. Дотроо өөртөө юу гэж ярьдаг гэсэн? Найр чухал байсан. Ааха. Ягаад тэгэхээр ингээд яг найргуудаа тэр гутал айр сунж чинь харагдах тийм үзэмж би өөрийгөө бас хараад за хийх болохгүй даа гэдэг тийм сэтэл гэж хэлсэн. Тэгээд дээрдчихсэн надаас. Дээрч. Тэгээд найр сайжирж байгаа. Тэгүн гутал бас гүрэл зөвхөн яг төрсний дараа нөгөө яг юм үтгатах процесс их байсан. Тэгүн багсч ирсэн. Тэгүн гутал яг дасгал хийгээд эхлэн гутал яг хэвийн хэмжээндээ очоод гутлаа за энэ зөв юм байна. Хийм гутлаа бас тэгэл нөгөө яг өнжөөд гэдэг дээр очоод Илээс төрсний дараа бол өөрийгөө хүчлэхгүйгээр хийх нь хамгийн эрүүл үзэгдэл байна. Тэгээд эрүүл мэндийн гадлын хийсэн нь хамгийн сайн хэрэг юм. Заримдаа хүмүүс бас айцаар хийдэг. Айцаар ингээд яг төрөөд тарган хөвөндө үлдчихгүй дээж. Эсвэл ингээд зарим эмэгтэйчүүд нөхөр маань намайг тоохоо байчихгүй дээ. Одоо өмнөх шарахаараа ч юм уу хүмүүс бас зөвлөсөн байдаг шүү дээ. Ингээд төрөөд муухай олцохоор эрэхтэн голчдаг ч юм уу нэг тийм айц нийгэмд их байдаг байхгүй. Тэгээд би тэр асууад байгаа. Тэгээд эргэн тойрны эмэгтэйчүүд нэгэндээ тэг зөвлөд идэг шүү дээ. Төрөөл өөргөө хайж болохгүй шүү гэл. Тэгмэл яг ингээд дасгал хийж байгаа эцсийн зорилго нь эр хүнийг тогтоож авах юм шиг. Эсвэл өөргөө алдахгүй байх юм шиг нэг юм. Сэтэл нь яг юу вэ? Айдас уу? Эсвэл дэмжлэг үү гэхээр чинийх дэмжлэг гэсэн үг. Тийм би өөрийгөө алдахыг дотроо үсээгүй. Яг ингээл арь сунжаал эхлэхэд тэрийг үсээгүй. Тэгээд яг сэтгэл одоо шийдлээ болоод эрүүл мэндэд дэмжээ. Одоо гоё хിവэрэ байя. Энэ гоё байх нь одоо хин нэгэн зориулж биш. Зориулж биш өөртөө л зориулж гоё байгаа учраас. Энийг одоо асуудаг байхгүй өдөр. За тэгвэл дараагийн зүйл нөгөө уянгай тэр нэг булчин маасны талаар ярилцсан шүү дээ. Булчин маас жоохон муу байна. Зөвхөр ингээд нийт ойлголт байгаа шүү дээ. Зөв турхаал байвал гоё. Тийм тэгээд төрсний дараа бид нар ингээд хүүхдээ ингээд хөвгөлж явах хооронд булчин маас бүхий л одоо биеийн физиологи өөрчлөгдөж байгаа тийм. Тэгээд тэр үедээ булчин маасаа хадгалж үлдэх. Таргалзаад төрсний дараа таргалалт бидэрт дандаа сөрөг зүйл авчирдаггүй. Буцаагаад тэр өөхнөөсөө буцаагаад булчин маас авах боломж бас байгаа байхгүй. Байсан байгаа байхгүй. Тэгүн гол яг
маасан дээр юусэн анхаараагүй. Зүгээр яг юм сонголттой уяатан гэдэг зүгээр сууж хахад ингээд нэг яг сар болоод ингээд хөл таталцж байгаа байхгүй юу. Тэгүн гутал бас тийм мэдрэмж авахыг хүсээгүй яг тэгүн гутал зүгээр сонголтаа л хийсэн. Жирэмсэн байгаад хөл ингээ ардаа айгу тэрийгээ сонгож авсан биш. Тэрийгээ сонгож авч байгаа. Тэгэл тэрнээс яг булчин мас гэдэг дээр л төвлөрөөгүй. Тэгүн гутал одоо яг ингээд хөвсөж байгаа хөлөө ингээд яхад гизний таталт хийхэд болвол хөлөр өгөхгүй. Хүзүү бас өгөхгүй. Тэгэхээр чиний их биеийн кор булчин сул байна гэсэн. Их бие тэр булчин дээр чинь одоо бид нөгөө амархан ядраад идэг тэгээд бусад булчингуудын хөгжил бас хамаатай байгаа даа. Яг юм модоор бол голынх нь үсгчтэй тийм гол булчин тийм. Тэгэхээр бид нар дасгалыг яг амьдралын энергитэй уялдуулж хийх талаар өнөөдөр хоёулаа хийж үзүүлэх гэж байгаа байхгүй юу? Өөрөө өөртөө мэдрэх гэж байгаа. Дасгалыг хүмүүс ингээд ихэвчлэн зүгээр л мий сайхан төлөө идэм шиг. Эсвэл ингээд зүгээр жинкээс турхаа ойл гоё гэдэг ойлголтоор ямар ч эрүүл мэнд энерги ойлголтгүйгээр хийдэг. Өнгөц ойлголт гэсэн үг л тий. Тэгэхэд өөрийгөө алдах гэж яг юу хэлээд байгаа юм гэдгийг хүн бие дээрээ мэдэрч иж би өөрийгөө ингэж алдаад байгаа юм биш үү гэдгээ одоо ухаардаг. Одоо хоёлаа ингээд нөгөө нэг 1000 ярих биш. Ээжүүд нөгөө үгэнд хоногшуулж чихэнд хэлдгийг бид нар ингээд насаараа сонсоод бас ингээд дасгалын талаарх мэдээллийг бол чихэр авцсан байгаа байхгүй нүдэрээ. Тэгвэл бие дээрээ авсан гэдэг ойлголт хамгийн чухал. Булчин чинь ингээд чамд ярьдаг байгаа байхгүй. Булчин чинь бие чинь ингээд чи яг үнэхээр өөртөө яаж хандсан бэ гэдгийг одоо хэлнэ. Одоо бид нар болохоор ингээд байгаа штэ. Бүгдээрээ л би яст эрүүл дажгүй штэ гэдэг хөлсөөр ярих дуртай. Гэтэ яг үндсэн яг чи өөртөө яаж хандсныг ерөөсөө булчин чинь хэлээд. Сандарчлаа. За тэгэхээр өнөөдөр ерөөсөө өөрийгөө биеийг онцлж авах юм. Нэг хүн чинь нөгөө миний хаана онцлох гэхээс илүү хаана миний булчин сул байгаад байгаа. Одоо чи өөрийгөө ерөөхдөө мэдчихэж штэ тий. За миний энэ их биеийн булчин сул юм аа тий. Тэгвэл энийг чангаснаар миний бие дээр ямар өөрчлөлт гарах вэ гэдгийг мэдэрч авах. Өөрөөр хэлбэл дасгал хийж явахдаа энэ булчин маань сул учраас энэ булчингууд маань сул байна гэдгийг хоёлоо хийж мэдэрнэ гэсэн. Хүүхдүүдэд онтуулчаад тэгээд үргэлжлүүлээ. Шийдвэрсэж чуу. Тэгээ бие ойлгоод хийж байгаа хүн чинь цаашаа хийндэ. За одоо уянгийнхаа биеийн булчингийн хөгжлийг хэдүүлээ. Харцгаая тэгээ ээжүүд маань бас өөрийгөө хаана булчин суларсан байгааг ажиглаарэ тий. За хамгийн түрүүнд бид нар төрсний дараа энэ их биеийн булчин, кор булчин суларж байгаа. Тэгээд энэ арцэг ёроолын булчин суларж байгаа. За тэгмэт бол бид нар энийг хамгийн түрүүнд чангалах. Юугүй гэсний таталт хийхгүйгээр хамгийн түрүүнд энэ доошоо суларсан байгаа булчингуудаа дээш нь чангалах. Өөрийнхөө одоо суларсан зэргийг тодорхойлох шаардлагатай болдог. За тэгэхээр өвдгөө дээшээ нуглаарай. За тэгмэт бол ингээд нуулж байгаа. За тэгээд энэ гисний булчингаа нуруугаа бүр газар тултал ингээд доошоо татта. Нуруу чи ингээд яг зөв. Тэгэхээр доошоо булчингууд татагдаж мэдрэгдэж байна. Доошоо бүх булчингуудаа татаад за тэгмэт бол энэ хэсэг дээр булчин сул байгаа үед одоо татагдж байгаа нь сул мэдэгддэг. Мэдрэгдэхгүй. Бүр мэдрэгдэхгүй нэ. Ийм байхгүй. Эмэгтэйчүүд бид нар ингэж ойлгоод идэг булчингийн хөгжлийг болохоор зүгээр харагдах байдал гэж ойлгоод байгаа. Гэтэл энэ өөрөөхөө биеийн одоо булчингийн байгаа газараа өөрийгөө татах үүрэг нь одоо булчингийнх байхгүй. Тэгэхээр одоо хоёлоо турхан харагдж байгаа юм нэ. Энэ булчин сул байна тий. За булчин бол байгаа. Чи булчин бол амьд байхгүй заяа. Тэгэхээр зүгээр энэ хөгжилгүй л юм гэсэн. За тэгээ буцаа буулгая. За буулгаа суллахдаа эндээ хүүснийхээ энд ингээ хоёр хуруугаа тавиад за энэ хүүснийхээ энд хоёр хуруугаа өөрөө гараараа тавиад ингээд мэдэрнэ. Төрсний дараа ингээ зарим эмэгтэйчүүд энэ гисний булчин урагдаад 3 хуруу зайтай булчин байдаг. Тэгээ ингээ амьсгалаа гаргачаад амьсгалаа авахтаа ингээд чангалахтаа ингээд хуруугаа тавиад үзнэ. За энэ хоёр булчин чи хоорондоо зайтай хэсэг нь мэдрэгддэг байхгүй юу? Миний гэхэд ингээ урагдаад хоёр хуруу байж байгаа. Одоо нэг хуруу байжаад зайгүй болж байгаа. Мэдэрдэхгүй нү? За гисний булчин энэ хүүснийхээ доор. Хүүснийхээ доор хоёр хуруугаа тавиад за тэгээд ингээд татаад чангалдаа. За тэгээд зайгаа мэдрэгч чинь доор нь булчин. Хамаагүй тийм юм. Тийм тэгмэд бол энэ дунд нь зай байна уу? Хуруу орчхоор зай. Байхгүй.
Тэгвэл энэ гидсний одоо урагдал байхгүй. Чиний төрөлтийн жинжин 14 те. Тэгэхээр тэр бол хэвэн жин учраас энд нэг дарагдал үүсээг байгаа байхгүй юу? Одоо энэ болчин ингээд урагттлаа жин нэмээг үсв. Зөвхөн хэвэн жин нэмэгдэл. За тэгэхээр одоо хэдүүлээ энэ доошо болчин хамгийн гол төрсний дараа бид нар арцэг орныхоо болчин чангалж шээс задгаар л тэгээ бас бэлгийн амьдралаа авч үлддэг байгаа дээ шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ доороос дээш дахиад татахтаа энэ дасгалыг 8 удаа хийгээд үзье. Эхлээд чиний болчинд яаж орж байгааг харъя. За амьсгалаа чангалахтаа бүх амьсгалаа татаад за цээж рүү хүзүү рүү чин бүх болчингууд чангарж байгааг мэдрээрэй. За дээшээ татахад нуруугаа газар шахъя. Хөвлийн бүх болчингуудаа. За тэгэхэд аль болчингууд чангарж байгааг мэдрээрэй. За тэгээд 8 тонн амьсгал бариад буцаад буулгая. За амьсгалаа гаргая. За амьсгалаа гаргахад аль болчоо оролцож байна. Тэгээд энэ болчихоо. Хөвлийн болчин тэр зэгтээ арцэг оролцож байгааз. Яг энэ хэсгэр. Яг энэ хэсэг. Тэгэхээр энэ бол төрсний дараа ээжүүдэд бүх болчингаа буцаад сэргээж авахд хамгийн чухал ач холбогдолтой дасгал. Тэгээ энийг хоёлоо өнөөдөртөө 4 удаа бичлэгэн дээр хийчихье. Үргэлжлүүлээ хийж болно шүү дээ. За. Бидний жирэмсэн байхад биеийн болчингууд маань ингээд доошоо урсцсан байгаа шүү дээ. Доошоо хүүхдэд дагаад дарагдсан байгаа. Одоо тэгвэл буцаагаад хэмд нь оруулахын тулд багаас нь ингэж татдаг байх нэ. Буцаж хэмд нь оруулах гэж нөхөн сэргээж байгаа дасгал байхгүй. Төрсний дараа энийг ялангуяа хагалгаагаар төрсэн ээжүүд маань бол 6 сараас дээш хугацаанд хийн. Өөр төрсэн ээжүүд маань бол 2-3 сар өөрийнхөө биеийн байдлыг ажиглаж байгаад бас ойдлолтой төрсөн ээжүүд ажиллаж байгаад хийнэ. За болсон. Одоо хэдүүлээ бүх биеийнхаа болчин хэр хөгжил байгааг одоо уянгагийн маань хүүхэд 8 сар 9 сарлаад өгч байгаа учраас бүтэн бие маань ачаал дасгал авахд боломжтой дасгалтай болцсон. Тэгээ тийм байгаа учраас хоёлоо өөрийгөө онцлох дасгалыг буруу харсан ширээ барилал дээр хий. За одоо намайг дагаад хийн. Буруу харсан ширээ барилал гараа ингээд тулна. За хөлөө бас ингээд ороод тулна. Яг ингээд ширээ шиг болоорой. За яг зөв ширээ шиг болоод гар дээр шиг болж гэнэ үү. За одоо өвсөн дороос чи хин нэгэн төлөвч байгаа юм шиг ингээд жигээрээ. За тэгэнгүүтээ болчин чи хаан сулгааг мэдрэгдэн. За хөлний чин доогоор. За гарны аж жижирж гинөө. Хоёр мөр амар мэдрэгдсэн. Мөр чангарж гинөө. За бугуугаа чангалаад одоо бүхэл биеийн болчингаа бүгдийг мэдрээд хаан сулгааг мэдрээ. Нуруунд дээр чи яаж вэ? Нуруу гайгүй. Бие дааж гинөө. Бүхснээ. Тэгээд яг гойны араар, шилбэний араар амар чангарч. Чангарч байна. За. Тэгээд хүзүү. Чи ингээд би чинь ингээд гар хөлчин даахгүй чичирж гин үү? За болоо. Чичирж байна. За хаана чичирж байгаа болчингууд чичирж байнаас толгой сэрсэн байна. За шат болоо. Энд нэг охин бид хоёрын ажил туслахаас ирсэн бол та. Эсвэр хэнди. Бичлэгэндээ бид хоёр буцаа орж ийн. Обогоо явуулчаад охинтойгоо үлдсэн байна. За одоо биеийн болчин хүчтэй сул байгаа нь одоо саяны хөдөлгөөн дээр ажиглагдсан гэсэн үг байхгүй юу? За тэгэхээр биеийнх нь аль хэсэг одоо чичрээд бие даахгүй одоо сул байгаа нь мэдрэж байна уу? Мөр хэсэг. Мөр бие даахгүй. Гарна. Гарны яг энэ яг энэ хэсэг. Гарын хөдөлгөөн хүмүүс ихэвчлэн ингэдэг байхгүй биенийхээ болчин зэгт хөгжүүлэхгүйгээр одоо ч нөгөө өгцгөл хөгжүүлэн гэл хөлн дээр л амар ачаал өгөөд идэг. Гэтэл нөгөө гар хүчтэй байх их чухал. Мөр хүчтэй байх их чухал байгаа байхгүй. Биеийн болчин тэнцвэртэйгээр хөгжих. Гарчин хүчтэй байж шиг хүүхдээ амьдрал бүхэл зүйлд гарчаа оролцож байгаа тийм. Гэтэл яагаад гарныхаа болчин тэгээд яг баруун гараа илүү байнга ажилладаг учраас саяны юунд зүүн гар илүү хөгжиж байгаа юм. Болчингийн хөгжлийн ялгаалгаа болохоор. Тийм байна. Өөр нуруунд дээр яаж вэ? Нуруу гидсэн дээр ачаад байна. Нуруу энэ дээр сая яалнаас мэдэрсэнгүй. Одоо тэгээ хоёр дахь удаага мэдрээд байна. За тэгээ. За хоёр дахь удаага өргөхдөө хоёлоо. За өөрийгөө дэмжиж чинь хөл гарнаасаа дэмжээд ингээд хамгийн хүчтэйгээр өргөж гинэ. За. За гарын болч яалччихв. Сул байна тий. За одоо өөрийгөө нуруу алгыг байна. Нуруу гайг байна уу? Нуруу хүчтэй байж чадж байна уу? Биеийн чинь нэлээд байхгүй байгаа учраас хэвэн байгаа учраас өөрийгөө өргөхөд бол амархан байгаад байна тийм шүү дээ. Тэгээд гар л чичирч яг зүүн гар. Тэгэхээр хоёлаа гарын болчин цээжний болч яаж? Цээж гайг байна.
Өөр тал дээр яхаа мэдгүй энэ дээр болгоогүй. За тэгэхээр энэ дээр бол хоёлоо гарын хүч байхгүй байгаа. Тийм байна. Гар хөлийнх яг зүүн талууд маань илүү өччихэрч байна. Чи өөрөө булчмаас муутай гэлээсэн яг их бие болж байгаагаар өөрийгөө сайн л тааж штэ. Үгүй бас өөрөө гэдэг. Тэр чи ямар булчинтай байвал одоо өөрийгөө булчинтай гэж тодорхойлох гэдэг юм бол одоо үтгээ тэр би нөгөө яг төрсгөрөө гизээ татлахыг л даахгүйсэн учраас тэгсэн болов. Тэр чинь бол тухайн одоо үеийн нөхөн сэргээгүй үйл явц дээр л хийсэн. Төрснөр хараа гэж бодлоо шүү. Нөхөөс өмнө. Одоо хоёлаа тэгвэл гизний болж байгаа үзэл та тий. Хөвтөж жагаад газар саних шиг хөвтөж байгаа жоохон доошлож байгаа майтан дээр хөвтөж жаад хөлөө шулуунаар нь өргөдөг дасгалыг хийгээд үзье. За доороос нь дээш татаарай. За өргөе. Шулуунаар нь маш удаанаар явдгүй юу? За ингэн гот явахгүй юу? Нурууны яг хоёр загсан болчих. Энэ яг би нурууны булчин сул хүмүүс хөлөө өргөд хэлдэг байхгүй. Тэгэхээр түрүүн би нуруу гэж асуугаад байгаа. За хөлөө өргөе. За явах нь уу? Фитнес тавьж байгаа багш. Турхаа байж хараад даадгүй ингэж тийсэн аахгүй юу? Турхаатай биш ээ. Нурууны булчин сулчин харин тэрийг ойлгоогүй багш. Нурууны булчин чи ямар байна одоо? Ингээр явж гинэ жоохон. Олон явал одоо ингээд дээш болгонгуудаа. Хөвлийн доод булчин яаж гин? Хөвлийн доод булчин биш яг нурууны доод яг ахар сүлийн дунд хоёр яг тэр хоёрын хооронд амар хорсож бүр ингэж хорсож гинэ. Шилбэний арын булчин яаж гин? Гайгүй. Гойны ар зүгээр нэ. За хөвлийн доод булчин ингээд чангардаг байхгүй юу? Орж гинэ. Одоо яг орж гинэ. Төсний дараа энд нэг хөөрхөн бомбочдсон шүү дээ тий. Тэр чинь энэ хөлөө өргөхийн дасгалаар доод булчин ажилладаг байхгүй юу? Орж гинэ. За одоо буулгацгаая. Өдөр болгоо одоо энэ ингэж буулгаж өгч чадахгүй шүү дээ. Одоо өөрөө сурна. За их гой хөнгө гой хөл яваад өглөө. За тэгээд дараагийн сул булчингаа оллоо тий. Яаж нуруу үнэхээр нуруу яг ингэ чинь. Нуруу хүчгүй байгаад ирэхээр нурууны уучин уулсан байна. Яг энэ дахар сүүлээ. Энэ хоёрын хооронд бүр ингэж хорсож гэх юм уу татагдаж ингэж үзэж. Тэгээд даахад энэ булчин ерөөсөө ажиллаагүй гэсэн юм тий. Чи амьдралынхаа турш нурууны дасгал эсвэл хөвлийн дасгал хийжсэн үү? Хийжсэн. Гэхдээ яг фитнес тавьж үзэл за надад тохирохгүй байна гэл. Ер нь дасгал хүн тохирно гэж байдаг юм болоо хүн дасгал тохирно гэж байдаг юм болоо? Дасгал хүнд тохирно гэж. Хүн дасгал тохирно гэж байгаа байхгүй. Яг л дасгалын зорилго чинь чиний нурууны булчин дасгал тамаатай мó чам тамаатай мó? Надад тийм. Тэгэхээр ингээ эхлээд нөгөө дасгал хийж явах таагүй мэдрэмжүүд төрнө. Одоо өөрийнхөө бодит байдлыг хүн хүлээн зөвшөөрөхгүй байгаа тэгэхээр дасгалаас зогтчихдаг байхгүй юу? Тийм зогтсон байна. Тэнгутлаа за надад ийм фитнес зохгүй мэй би йогоор явна гэд өөр тийшээ. Тэгээ йога хийсэн үү? Хийсэн. Тэгээд сонголт маань арай гайг байсан. Тэгэхээр чиний хувьд одоо бид нар чинь уян хатаг хүч гэдэг хоёр зүйл хоёулаа тэнцвэртэй ээж хүн эрүүл байдаг байгаа байхгүй юу? Гэтэл хоёлоо уян хатан дээр л төвлөрөөд исэн. Хүн чинь өөрөө ингээл дуртай юм хийх гээгүй гэдэг. Яг дургуул ухаж байгаа хэсэг нь өөрийнх нь дутагдaltaй хэсэг гэдэг байхгүй юу? Сая өрөхөд бүр ингээд. Тэгээ хүүхдээ өрөхөр норч өвдөх үү? Мэдээж өвдөн. Тэгээ манай охин жоохон мяралаг болохоор бас удаан төрүүлэх өвдөн. Одоо дасгалыг өөрийгөө хайрлаж хийдэг гэдэг үндэс нь чи ингээд хүүхдээ энэ нисгнээ. Өнөөдөр анжаа байвал нисгээд та тий. Юу яа ингээд яриа шал өөр. Хоёул нэг зорилгоо гаргаж авах гэдэг өнөөдөр дасгалын зорилго. Хүүхдээ тэрээр явж байхдаа ингээд чи хүнд байна. Би чамайг даахгүй байна гэдэг царай мэдрэмж өгч байгаа хүүхд чи анзаарж байгаа болов? Анзаарж байгаа. Тэгэл байж байгаа л. Яаж нөрөөж чинь минийх одоо тэрэгэн дээрээ суугаарай. Тэгэн удаад л ингээд биштэй хүүхдэд тэгж байгаа харсан байхгүй миний нуруу ингээд тэгэн удаад тэр үед би шийдсэн байхгүй юу гэхээр би дасгал хийж хүчтэй болоод би хүүхдэд төрүүлж байгаа бол тэрвэрх хайраа мэдрүүл миний үүрэг. Гэхдээ тэрийгээ дааж чадахгүй нуруутай байна гэж миний асуудал. Тийм байгаа учраас би ингээд нуруугаа хүчтэй болгоо хүүхдэд тэрвэрнэ гэд төрснөөс хойш хаалгаар 3 дахь удаа төрсөн болохоор ингээд дасгалаа эсрээгээр нуруугаа жоохон хүчтэй болгоо хүүхдэд тэрвэрхтэй ядаж яриахгүй байжгаад. Тэгээд асаргчаар тэрвэрүүлдэг юм өөр ааваар нь тэрвэрүүлдэг юм уу. Өөрөөр хэлбэл нөгөө хүүхэд би ээжигээ зовоож ин гэдэг тийм мэдрэмж төрүүлэхгүй. Тийм ээ. Жаргалтайгаар л өргөхгүй бол болиё гэж шийдсэн байгаа. Би яг ээж нурууж гэнэ гэдэг чиг чи зовоогоод байна гэж чи намайг өгөхөд байна гэж. Тийм. Тэгэхээр одоо нуруугаа хүчтэй байлгая гэж байвал хүүхдтэй хайраа мэдрүүлээ. Амьдралын ачааг даа гэж бодвол нуруу шууд хамаатай. Тийм.
нуруугаа одоо хүчтэй болгох ажиллах одоо бас яг тохирохгүй юу? Танд тохирно л доо. Аль аль нь тохирох юм. Уяатан чанар яг булчмаас хоёр цог байж ирүүл. Тэгэхээр дасгал хүнд тохирахгүй гэдэг нь хүний өөрийн айд зогч байгаа хэрэг. Харин яг шийдчих юм бол одоо ямар зорилгоор нуруугаа хүчтэй болгож байна айлаа. Яг ийм ямар ч үед одоо би гоё ирч хүчтэй баймаар юм. Яг ингээд нуруу юм болохоор би ингээд ядардаг. Жохон ингээд жохон алхмал ядардаг. Тэгэд ихээ мэдээд байгаа хүчтэй болохоо нуруучаа. Үгүй баг л гэсэн. Чи мэдээд байгаа юм л хийдгүү мэн гэдгийг өөрөө анзаардаг шүү дээ. Тэгээ яагаад хийдгүү юм бэ? Яг саяны энэ мэдрэмж чинь ингээд хаш надад ингээд хэцүү байгаа шүү дээ. Яг энийг өвдөлт авах нь тий? Өвдөлт авах нь хэцүү байгаа учраас арай амхнаас сонгоод би 108 өргөөд хүлсээ гаргаад тэгээд ингээд би өөрөө таадаг л хийждэг гэж хэлээд байсан шүү дээ. Цагаал явдаг юм. Тэгвэл би чамаас өвдөлтийн тухай ойлголт хоёулыг тархинд өөр нөлөөлдөг байхгүй хүний тий? Тэгвэл ингээд хүүхдээ гаргах гэсэн өвдөлт нь ямар байсан бэ? Би тэрийг тухайн үед бол ингээд за ингээд хурдан болчихсоо л гэж бодсон байхгүй юу? Тэгээд яг 3 сарын дараа бодсон чинь ингээд ямар чанга юм туулсан юм бэ? Буцаад нөгөө өвдөлт нь яг ингээд гэнт орж ирсэн ингээд бүх юм арай нэг 50 орчинд ингээд ирээд өвдөхгүйгээр яг ингээд. Тэгтээ ингээд ээж нар хүүхдэн төрөөл өвдсөн ч гэсэн хүүхдтэйгээ байх ад жаргалтай мэдрэмж үр дүн ямар байсан гэдэг. Тэр мэдрэмж маш олон жил хүлээсэн мэдрэмж тий. Би ялангуяа болсон ч хүлээсэн. Тэгэхээр тэр өвдөлттэй штэ тий. Өвдөлт болгон муухай байт юм байна. Окей. Ард нь үр дүн ямар үр дүн маш гоё. Одоо ингээд яг жаргалтай. Миний охин гээд дуудаас олж чадчихсан. Тэгэхээр дасгал их өвдөлт бол яг түүнтэй адилхан. Ямар гоё ялгуул. Тийм байгаас тэ одоо хэлээ дахиад нэг өвдгöd үзье. Яг тэгвэл чиний нуруу хүчтэй болох гэж өвдгöd байгаа байхгүй юу? Тэгэхээр мөн тархиараа болохоор намайг зовоож ийн гэж хүлээж аваад байгаа асуудал байгаа байхгүй юу? Дасгалын өвдөлтөөс одоо аз жаргал мэдэр сурах гэдэг шүү дээ хоёлаа тий. Тэгэхээр хоёлаа дахиад нуруугаа ганц өвдөх шээ төхөө. Ямар гоё тайлбар баахаа. За одоо хоёлаа нөгөө дасгалын үед юуг даван туулж байгаа сэтгэл зүгээ яаж мэдэрж байгаа гэдэг дээр л өнөөдөр ажиллах гэж ирсэн. Төгс дасгал хийх гэж ирээгүй. Бас шалгуулах гэж ирээгүй. Өөрийгөө мэдрэх гэж ирлээ шүү дээ тий. За өвтчихэд одоо хөлөө өргөд үзье. Одоо хоёлоо охиноо одоо хөлөөж ичээд нүдэн ханаад нэг хоёлоо төсөөлөө тий. За ингээд охиноо өргөж явахдаа манай уянга хүчтэй болцсон. Тэгээд ингээд аз жаргалтай охиндоо ээж нь хүүгээ охиноо ингээд өргөхдөө маш аз жаргалтай байдаг шүү. Чамайг бүр энэ дэлхийгээр тэрвэрэд хүүхэдтэй би бүр хамгийн их аз жаргалтай байдаг шүү гэдэг тэр аз жаргалтай сэтгэл хөдлөлтөө хоёлоо мэдрий. Одоо ингээд охиноо тэрвэрэхтэй ингээд хоёлоо дасгал гизний болчин нурууны болчгоо хөвжүүлсэн. Тэгээ ингээд нөх хөнгөн аз жаргалтай тэрвэрэд ингээд далайн эргээр алхаж байгаа тий. Өглөө ингээд алхаж байгаа мэдрэмж. За тэгээд яг юуныг дэмжиж хоёлоо хөлөө дахиад өргөөд үзье. За хөлөөд өргөхдөө энэ бол аз жаргалтай хүч шүү дээ. За өргөе. Чатгаараа өргөөрэй. За энэ охиноо өргөхийн төлөө өргөж байна. За жаахан тааж гинөө. За өөрөө дахиад өргөөд үзье. Яг энэ байхгүй даа. Хоёлоо дасгал хийж байгаа зорилго чинь ерөөсөө амьдрал сурах гэдэг шүү дээ. За би чадна гэж сая яг төсөөл. Охиноо тэрвэрч чадах уу? Охиноо өргөд хүчтэй аз жаргалтай инээсгэсэн царай. Яг ийм царайгаар охиноо өргөнө. За хоёлаа өмнөхөө харьцуулын мэдрэмж одоо хангалттай. Зохиож чадлаа шүү дээ. Энэ охоо яг энэ чи хоёр итгэл сууж өглөө. Тэгвэл өргөд өвлөл сая бол мэдэрсэн үгүй ингээд би яг өмнөх айц маань бас байсан юм. Орд нь яг хүчээр хийсэн үү? Хүчээр хийгээд нэг сонголт хийхэд пицц ингээд нэг тасгалуудаа хийчихэд багш за одоо гидсний таталт явна өнөөдөр гидс хийн гээд ингээд хөлөөрөх гэсэн чинь би яг тэр үед айц авсан байна бас. Одоо хийх л ёстой гэж. Тий, хийх л ёстой гэдгээр хийсэн учраас тэгээд сая та ингээд гоё төсөөлүүллээ шүү дээ. Тэгвэл би яг ингээд хөнхөн охиноо тэрвэрэд гүйж байгаа ингээд жаргалтай гүйж байгаа төсөөлсөн чинь сая өргөхөд тэр өвдөлт мэдрэгцэнгөө. Энэ охоо. Энэ дасгалыг хийлгүүлэх л одоо 5 хоног гуйлаа да. Тэр байхтай. Нэр би яг яаж илэрхийлэх юм бэ? Зүгээр чадчихлаа бас сэтгэлийн хүч гэдэг юм өөрөө өөртөө өгөхөд би сэтгэл зориг 3 чинь нэгтгэхээр би нэгтгэж
тэр сая гоё мэдрэмж. Орон чи дасгал хийж байгаагүй зүгээр өөрийгөө хүчилж исэн. Эргээ бодоод хүн фитнестэй яваад яг яах зорилгоор явдаг гэдгээ ухамсарлахгүйгээр ч юм уу гоё битэй болохын төлөө яваад идэг штеп. Яг амьдралын зорилго чи эрүүл юм уу гоё бие юм уу? Эрүүл байх гэж байгаа хэрнээ цаана ийм нөгөө одоо төгс бие галбар ч юм уу. Тийм юм бодож. Өнөөдөр заавал хөл 15 орох хэрэгтэй гэж байна. Яг 15 борцоо 15 орох чадлаггүй бол яах юм? Харин тэрийг бодит байдал өнөөдөр 2 татгах гэсэн үг шүү дээ, тий. Тэгээд чи турхаа юм байж даагаач гээд ингээд орилонгот яг тэр айдсан шиг бүр амар. Тэгэхээр чиний сэтгэл зүг мэдрэх багш олдоогүй л байгаа байхгүй тий. Тэгэхээр дасгал их чинь бол булчин дээр бишглээ сэтгэл дээр ажилт юм аа. Өөрөөр хэлбэл эрүүлээж охиноо тэрхийн төлөө бид нар дасгал хийж байгаа шүү дээ. Амьдралын ачааллыг аз жаргалтайгаар туулахын төлөө хийж байгаа гэдгээ дасгал их мөн чанараа ухаар өнөөдөр. Тэглээ. Өөр дөрөө мэдэрлээ тий. За тэгээ үүнээс хойш далаа дээр ингээд өдөрт 1 ч байсан 2 ч байсан заавал өөрийгөө шахах хэрэггүй. Өөртөө хүч өгөөд ингээд дотроос ч тоо орж ирэхээр хийх нь шүү дээ тий. Тэгээ нэг мэтгэд эндээс явхад одоо та нар хүлээ 10 өргөж үзүүлэх баха. Би эндээс 10 өрг гэх нэг шадраа ингэхгүй баха. Өөрөө өргөх баха. Талрах. За тэгээд ээж тэгээ аж жаргалтай байх нь тий. Бай бай.